өнөөдөр үеэлэгчийг ээжтэй хоолнд орж таныг тайвшруулъя тийх үү? Хамаатнууд ч ирэх юм уу? Би хоол хийж чадсан шүү дээ. Би хоол хийж. Мотор хоосон болчихсон байх юм. Би хоол ихтэй хэрэглэжсэн. Чи мотор архийг хүнсний арх гэж бодоо юу? Энийг ямар үнэтэй чи ирнэ мэдэж гин үү? Мотог хоол ихтэй хэрэглэж л байдаг шүү дээ. Жааши чи ийм хүний төлөө тэр хоол амьдрахгүй шүү. Явуулахгүй чамайг. Чи үнэндээ үеэлэгч нагцагч хоёр чинь ирлээ. Дараа та хоёртой тооцоо бодно гай. Шичиг найз залуу манаас ч тавтай морил. Үеэлэгчийг нэг сайн хардаг, хичнээн сайхан, нутгийн үнэтэйгээ суугаад дуртай үедээ ирж хамт байгаад л. Үеэлэгчээ зүгээр үү? Ахаад л нөгөөтэйгээ муудалцаа юу? Зүгээрээ ээж нь чамайг хамгаална. Хардаа хичнээн сайхан байна. Үеэлэгч чинь нөхөтэйгээ муудалцвал такси бариад дүрхэндээ хүрээдэж болно. Тэгээд ээжээрээ хамгаалуулна. Харин чи хөл дээр л хүлвэл яах юм болж чинь? Чамайг өмөр хамгаалах хүнгүй хэцүү дээ шүү. Тэр үед чи харамсан ч оройт. Чам гараад ир. Юу чинь гараад ирээч. Тэр бүлийн хүчирхийлэл байх нэ. Юу чинь гараад ир чи. Сануулаад хэлчихье. Дахиад их чимэн дээр л хөл өгнө гэж мэдээрэй. Чам ямар хамаатай. Юу чинь би чамаас тална. Тэгээд байрны урьдчилгаанд би анх 500 мянгаыг төлсөн байхаа. Одоо байрны өнөөс надад 2 саяг өгч. Тэгвэл би чамаас салъя. Өгөхгүй бол насаараа чамаас чаргууцалдана. Алив хари. Намайг тавь гэж шүү. Тавь. Миний их чиг тавь. Чи юу өгөхмөр юм уу? Чи өөр өгөхмөр юм уу? Чи юм бэ? Би тань шичиг найз залуу. Тэрний үеэлэгч миний үеэлэгч гэсэн үг. 2 сая хэрэгтэй гэсэн үү? Энэ картанд 5 сая байгаа. Гэхдээ чи сохор зоосч авч чадахгүй. Манай компани хуулийн ялав чамтай харьцсан. Юучгүй хоосон салах болно даа чи. За айлгч байна. Чамд үзүүлээд өгье л дөө. Дэхгүй бай. Наа босоо. Та зүгээр үү? Зүгээрээ. Наад чи хүчирхийлэгч цагдаад өг. Үй. Чи зүгээр үү? Бос гинэ. Өтгөн хүмүүсэг том нүд өндөр хамар би хаач сайтай юм аа. Босоо. 10 хайрцаг мотор арих 10 хайрцаг хорхоо өвс аваад ирлээ. Сайн байна. Миний хүргэн халамжтай юм аа. Би чамайг анхаарад л энгийн хүн биш гэж мэдсэн юм аа. Та зөвшөөрч байгаа мó? Та ч энэ хүнийг мөнгөтэй гэхээр нөөж чуудаа. Тэнийг хэмэндээ ээж нь энэ залууг чамд хайртайг харж байна. Миний их чиг тавь. Өхмөр юм биз дээ. Чи өөр өхмөр юм. Чи мөх юм бэ? Би жан шичиг найз залуу. Би чамд цаа хандчихлаа. Жах уучих. Өнөөдөр ямар бүтэлгүй өдөр вэ? Өөр хурс яриад л хамаг үрчлээ тодорчлоо. Бас кэнсин цэнхэр багцаа авчирхаа мартчих. Хараа. Энэ юу вэ? Яг чамд байдаг үлээ. Чи өдөр болго хэрэгэлдэг шүү дээ. Тэгээд л авчихсан. Баярлалаа чамд. Сайн залуу шүү. Үргэлж чамтай хамт байна. Чи зүгээр сайхан. Спрайт тэгээд хөлдөөгөө тэрнээ дараа цэнхрээс юм аваад ирвэ. Тэгээд бол миний ярьс бүр баларх байлаа. Хардаа миний ярьс чанга гэгээд харуулж байгаа биз? Мэдээж мөнгөтэй нь бас давгүй л дээ. Ээж нь ийм байхад та хоёрыг зөвшөөрөхгүй бол чамайга жаргалгүй хүн болгоно шүү дээ. Тэгвэл би холын хүнтэй гэрэлж болох нэ. Таарах амьдарч байгаа хүнд л хамгаалалт хэрэгтэй байдаг юм. Ганчин чамд хайртай бол холын хүн, ойрын хүн ямар ч ялгаагүй.